Олоогүй. Хөөе, ингээд хоёлоо талцаагүй юм биш үү? Намайг уугна гэдэг. Харин ч хамаг. Намайг ээж цагаар гэж дууддаг. Хөөе, аргагүй багчаа. Жижиг цоо цагаар битэн багчаа. Бас ихлэд хоёлоо найзууч штэ. За, би ч хамаг цагаар найз гэж дуудлаа шүү. За, за. Яа одоо гэрлүүгээ буцлаа? За, за. Болгоомжтой яваарэ. Йой. Оо. Тэр чи өрн ганцаархан аа юм чадахгүй мэнэ үү? Би чамаа хүргээд өгье л доо. Танаа хааны? Манайх бол нинүхэн гэдэг. Тэр харагдж байгаа асхад уулын агуу тандирдаг байхгүй юу? Оо, асхад тайрах нь үү? Тийм ээ. За за би хүргээд өгье. За. Зөөлөн зөөлөн. Ганцаархан аа яаж чи энэ хадсагаар явах гэсэн юм бэ? Аа. Энд тэгээд чиний амьдрэг агуу юм уу? Тийм ээ, ээжтэй аринагаа амьдрдгийг. Аа. Би чиний амьдрэг газрыг мэдсэн юм чинь. Гэртээ очиж цагаа уучаад эми урмал аваад ирэхүү. Гүйгүй, чи одоо ирээд хэрэггүй хаа. Оо, яагаад? Ээж өөр амьтан ирлээ гэж уурлах ба. За зүгээрээ би ээж чи байхгүй араар хүрээд ирээ. Хүлээж гараа. За за, баяртай агнаа.
хаалтаа жог жоох өхөө би. Хүй. Харанга наваг санц юм уу? За за ойлоо дараа тоглоё заа юу. Ээж өвөө би ирлээ. Оо миний хүү. Миний хүү. Тийлээ. Аа ватунаа юу? Аав сумын төв явсан оо миний хүү. Аа. Одоо хизэмэлгүй миний хүүгийн хичээлд орох боллоо. Аха. Аав нь чамайг сургуулийн дотор байранд байх зург байнтэй. За. Тавдаар ингээд том залуучин бэдэгаас урч чадна үү заа? Чадлгүй дээ өө. Ундаг миний хүү. Нэрэж дээр нөгөө алан хүрээний хөл төрхөдөөсөн эми ураг бол хав байна. Яг ч аа миний хүү. Нөгөө юу нөгөө бор халзаа байна шүү дээ. Тэрний хөл тоглоод болдгоо. Тэгэл за цаа. Цаа давтар авдран дээр ч нэгаа. Эн юм уу? Боом. Аан за. Цохор ирвэс юу гэдэг юм бол? Цохор ирвэс гэж уулын цохор дээр түгүнийг гэрээд байна мэнэ хөө. Аха. За оттоголдуу тарвг зурам янгэр. Тэгэд хаяа нэг шуу барайд ичдэг баг. Аа. Харин сүүлийн үед мас сүргэн таксныч тэрв хаяа нэг ямаа авчдаг сүрдүүлдэл. Аа. Яагаад? Аргагүй л биз. Мас чид үз чинь уул руугаа хэд чахаж уухаар. Аа. Үсгийн ихэнд хонь ямаа барьж иддэг баг нэ. Дээр үд өвөөгийн залуу байхад хотноос хаяа нэг хонь юм алуулчих юм бол уулын эзав хөстэйгээ авчтэй л гэж ярьдаг байлаа. Нодоо ч юм уу залуус малд халтлаа гэд авах тавина барин хороонд гих болчтэй чад. Аа. Уул нь буруу юмсан. Маш буруу. За за ээж өвөө би хонь өргөнгөө харамттай тавилчих бэрээ. Тэгээ миний хүү. Болгоомжтой яваараа чи. Харанга! Харанга! Йоо! Харанга! Чи ямар хоол дагаж ирдэм бэ? Харанга! За за за. Чамайг аваад явхаас харин томоотой биш заа юу? Би чамайг цохор найдтайгаа танилцууллаа. Юу? Цохор гэсэн үү? Энэ хүү яагаад цохтой уулздаг вүлээ? Цохро, би ирлээ. Өө, өвнө. Хүү, яйро, хүүе. Чамайг ингийг мэдсэн бол дагуулж ирэхгүй байсан. Цохрыг айлгаа чи. Зүгээр үү цохроо? Их яасан уу? Баа зэрэгэл өөгүй айсангүй. Хөтөл сонирхт юм аа. Энд чи миний нохо харанга ахгүй юу? Харанга. Цохроо. Хотод хоёр бие биенээс уучлахгүй. Уучлахгүй л да. За за айл хөлийч үзье. Би ээжээс сая эми ургамал аваад ирсэн. Одоо энийг түрхэд хэдгөө оноо л идэх чинь. Хөөе харанга чи өвтгөлөө штий. Одоо харанга дээр явлаа. Дараа ирнэ. За за. Баяртай огна. Баяртай харанга. Баяртай. Яв я харанга. Баба, ээж ирлээ. Ээ, ээж та гүрээд ирсэн юм уу? Хуй. Чи ч над хөлөө яваа. Би нөгөө би зүгээр л таашиг мундаг анх хий зурх гэж тэгээ таргаруу гэж байгаа хөлөө хавхан тавьчулчихсан юм аа. Юу? Намайг авсан хагуур өөрнөөсөө гарсан юм уу? Тийм л дээ.
Гэхдээ нэг хүн надад төлөмийн инжилж байгаа энийг хартай чи? Аа, хайны хүү тийм учиртай байж ээ. Тийм ээ. Хойло өөрөөслөхгүй бол болохгүй нь. Бидний яг хүмүүс мэд. Гүй ээ, тэр хүн сайн байгаа юм аа. Төлөмийн инжилж тэрнийг энэ дээр багт өшөөрөө. Ээ. За, би тэрнийг энэ дэрхийг төвшөөрөө. Харин чи минь хэрхэвч даагад явж болохгүй шүү. За ээжэ. Цагаар минь чи ахиад ч хөлөө гэмтэйг аюултай шүү. За за ээжэ, хоёлаа өөрөө л. Йоо, харангаа чи ямар удаа юм бэ? Хурдлал та. Цагаар, хитаар ирлээ. Чи ястаа удаа юм аа. Цагаар. Охна, харангаа таар хүрээд ирсэн юм уу? Тэгээ. Хүй, хүлчээд ичсэн юм уу? Харин тийм ээ, алхаж чаддаг болсон. Ихтэй л гүйж болохгүй хоо. Алий би үзээтий. Өвч чинь үү? Агай. Хөө, сайхан дуралчтэй. Итгэчихсэн байна. Одоо гой, гурлаа гарч хөөцөлдөж тоглоё. Гараа дээр хоёроо. Хөө, гүйж болохгүй. Хөй. Хайра. Тэгвэл гой нуугдж тоглоход хүү. Тэгээ л да. Тэгвэл та. Оо. Хоёр яз өөдгүй юм бэ? Харанга. Цохро. Бос. Оо. Хоёр ямар муухай. За, өвнө. Дор тоглох юм аа. Гурлаа нөөц талд хүү. Ээ өгнө. Өгнө. Хой, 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 хой. Хийчих ураад яаштэ. За, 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 за. Тоглоё. Хоёр ногдороо заяо. Би тооллоо шүү. 1 2 3 Битээ олоорой. 4 5 6 Одоо би хайлаа шүү. Хайрхан байгаа ахта. Энэ лоо байхгүй. Ирэх хоёр найз минь тэнд байгаа юм болоо? Үгүй ээ. Тэгээд одоо хаанаа саах вэ? Хөө юу нэ? Би энд байна. Хөрхөн гарах тэнд байгаа. Нааша нааша. Намайг харж гин үү? Өрдөр намаа гадараа хөөрхөн цагрыг дараа нь болоод өвчлөлтөнд тавлиг гуруулаа. За Ахны анга хийж үтгэндээ чимээ гаргаж болохгүй шүү. Өсрөх цайгаа сайн тооцоолоорой. За ээжи, би хичээнэ. Гэтэл төгөөрэй. За 1 2 3 Оо! Юу болчихоо? Зүгээр дээ миний охин. Анхны удаа гэхэд харин сайн байлаа штий. Яг нэг жаахан өсөрчихсэн бол яг арих чийт миний охин мундаг байлаа мундаг байлаа. Харин тийм дээ ээж. Санаанд багт өсөрчихсөн чинь зүгээр дээ. Ээж нь гүйм байх та их олон удаагийн оролцоогоор анхны анга хийж байсан юм штэ. За ээж. Тэгвэл би дахин дахин оролдож үзнэ. Тэгэрэг. Орлоо сармалт хизээч илүүдэхгүй шүү охин минь. За ээж. Тамаатай байж байгаарай. Ээж нандаа явла. За за. Цахра чи чадна? Оо. Би чадахгүй юм байна дөө. Цахра. Оо.
Уна харанга тойр хүрээд ирсэн юм. Тэглээ. Чамайг ээжтэйгээ авахыг зөндөө удаа харлаа. Харин тийм ээ. Ээж наа би та жанхи цугч байгаа. Аа. Бироос чадахгүй байна уу? Оо. Зүгээрээ миний найз. Оролдох сай оройд нь гарна гэж өвөө минь дандаа хэлтгээ. Өнөөдөр биш маргааш дахиад л оролдоод заа ёо. Чи чадчих тийм шүү. Эдмич яс надад дахин дахин оролдож үзээрэй гэсэн. Аа, яг зөв. Одоо гоё гурлаа явж тоглоё. Оо. Цахраа одоо миний найз битүү байл та. Тэхээр үйлсэн. Чи үйлээд ирсэн биз дээ. Би үйлээгүй. Тгий яасый. Нүрээ цэвэрлэж байсан маа. Яаж? Шүсэри. Ард түлэтгэхгүй нүрээ цэвэрлэж чадаагүй байсан маа. Хаа. Ийг цэвэрч юм аа. За гурлаа явж тоглоё. Хой! Хийш хийш. Хой! Хара! Хара нааш. Энийг хараа. Энэ ямар сонин зур бас вэ? Энийг харъя. Ямар ч үнэ. Энэ. Аа, энэ үн. Баха. Энийг чин самардат гэдэг байхгүй юу? Самардат заа. Тийм ээ. Тэр чинь юу юм? Та нар өсөөд эзэмшил татгаа самардат гэж юм хэлчихдээ. Аа. Мсара мацна. Самардат гэдэг баах нэ. Тийм ээ. За за тэр явах вэ? Хөөе. Хоёроо тэр яраа. Наа гэрэрэ. Яа! Яа! Чи дуурай. Яа! Утрэ уучлаа. Энийг юм чадтоо. Шаргуучны өөр юм уу? Хагтаа өөр юм уу хааши? Эн чин шаргуучны өөр чинь хагтаа. Энэ чин бомба гэдэг байхгүй юу? Бомба. Тинээ. Хэрч юу юм? Бид нар энэ цэвшил матга бомба хийгээд өнгөрчдөө юм аа. Яаж? Шинчэн ингээд ингээд өнгөрчдөө. Аа. За. За. Тата бүрхий болохоос минь чамаа бүрхэж өгөө. За за. Энэ юу үнэртэй дэнэ? Ямар үнэр вэ юм аа? Үнэртэн гэдэг байхгүй юу? Үнэртэн. Тэр чинь бас юу вэ? Бид нэр юугаар явж өнгөрсөн гэдгийг мэдэхгүй бол үнэртэн тасдаг байхгүй юу? Бас л нэг зэндэг. Амьдд хоорондоо ярьдаг гэсэн үг. Аа. Гоё юм аа. Та нар чинь үнэртэн, бомба, самардац гэдээ өөртөө төрөл төрлөөр тэмдэг тавих юм аа. Тийм байна уу? Аха. За за би гэрлэг болоо. За за баяртай. Үнэр өгнө. Чи маргааш дахиад хүрээд ир чадна үү? Би маргааш ир чадахгүй. Өөр нь өнөөдөр их чиг гой тоглоё гэж бодож байна. Би маргааш төмийн дүр рүү сургуультай явах хэрэгтэй. Тэгвэл чи өгнө маргааш магаа сургуультай явчаад нөгөөдөр хүрээд ир бадна дээ. Юу гэж хэлж дээ цахро. Би тэнд зөндөө. Тэгэхээр хоёлаа дахиж хэдцээ ч уулзахгүй гэсэн үү? Юу гэж дээ? Юу хтэ гэж тэгт юм бэ цахроо? Би хамгийн ихний амралтаар бүрээд ирэн штий. Харин чи тэр болтол ээжийнхаа өгөн сайн орж байгаарай заа ёо. За за. Баяртай өнө. Баяртай өнө. Баяртай цахроо. Би одоо ингээд сургуультай явчихаа. Хоёр их их санах байх таа. За за. Хөөй. Юурээсээ би хайрыг зурж аваа яав гэмүү? Таа за тэгвэл би ихлээд цахрыг зураад ий. Дараа нь чамайг зурна заа ёо. Миний хөө аваа. Аваа таарын хүмүүс. Үй хараа. Аав сумит ороод зэрсэн ажлаа амжуулж ирлээ. Миний хүү энд юу хийж байгаа юм? Аваа энийг ороо. Би зураг зурж байгаа. Үй эн чин цахр гахлах шүү дээ. Тимээ аваа цахр ирвэс. Чи энэ гахлыг хаанараа? Ёо. Би нөгөө асуу тайхын зүг битсэн болоос барээд байгаа юм. За за миний хүү юм аа. Ойлгой гэрлүү гоё юм. Аа.
ямар их цас орови ягаад би түгшээд байна цохор нэт минь ха Бирт чих үйдэ харанхуй шүнөөсэх үйдэ үйдэн цаснаар дарх үйдэ хүн амтна сүргэх үйдэ тэгэд яадаг юм нэхүү? Манай эко клуб чинь хүрээлэн буй орчин амьтад байхлыг судалдаг байхгүй юу? Үу завгүйста. Амьтад байгальтай байх нь ямар хэрэгтэй? Манай нутагт ховрдоод байгаа амьтад юунаас болж ховрдоод байгааг бас таны нөгөө байнга яриад байдаг цохор ирүүлсэн шүү дээ. За. Тэр чинь яагаад мал өрөөд байгааг мэдсэн шít. Ухайста минийхүү. Үгүй тэгээ чиний хэлдгээр уулын өгөн манай хүсүүдээс хэд хэдэн юм авчихсан. Наарахгүй л үз. Малчд үд чинь өвөл болоод уул руугаа хич чахаж буугаад бахаар. Яг зөв. Ирвсийн гол идэж тийжэл болдог. Янгэр аргалын зүргийг уулнаас нь дайжуулснаас олж байгаа байхгүй юу? Идэж тийжэл нь хууртаас гадна айлын отыг эргэж эзэмшил нутгаа хамгаалах нь ирвсийн өөрийнх нь зан төршүү дээ минийхүү. Ийм нарийн өвчтэй амт юм бижээ. Бид нар чинь буруу ойлголттой амдаг гэж. Яг зөв. Нэрээ өө би маргаашнаас хонио бичээд нэ. Тэгээ миний хүү. Хэд хоног хонойд байгаа. Сайн толгоогаа мархлаа. Бичээл бичээлээд бүр яаж байгаа юм. Гайвэ. Хүү хаагу. Чи хүрээд хүү. Миний хүү яаж ирсэн юм бэ? Түрөө хар хөргөөлээд ирсэн. Үу аштай юу та? Хэлсэн аваа. Өнөөдөр ихний төлөө авлаа. Миний хүү ч хүрээд ич. Их сайхан өдөр багч нэ. Хилээд үгүй. Чи ямар хоройтов? Аа. Тулхын отыг ирвэс ирвэс сурхтай. Тэгэд мөр хайсаар огоод оройтчихлоо. Ирвэсээ чоно хайсан биш үү аваа? Ирвэс мөө. Мөр нь яг юм байсан. Арга хэмжээ авахгүй бол удахгүй манай өвжгөр ирвэн. Арга хэмжээ авах нь гэж яах ч байгаа. Маргааш шүлээрт тулга авахтай чинь хамт яваад. Жимдэр нь ховх тавхаас.
Юу яриад байгаа хөхт вэ чи? Гэ одоо нэг залуус танаар юм бол бол барин хавх 50 хороон тхий. Маш муурууш нөхөр минь. Заас авто ийм юм дээр сүр болоод тхий. Хэц гайгүй ойлгуч. Тохро! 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 Чи хаана гом бэ? Ятаж яхад харгаа би даарад байна. Хойло маргааш ирж хайдхгүй. Явя. Яасан бэ харгаа? Яава. Хой, хой. Ичи ирэхгүй мөрөн штэ. Тохрын хамт байгаа юм шүү. Тохро! Тохро! Байхгүй юм шиг ахи. Гэхдээ цоохрох гэхэд арай ч том юм уу? Чи юу гэж бодож байна? За тэр ер нь биш байх уу? Маргааш ирч хай. Хасан бэ? Уугна! Цоохро! Цоохро! Цоохро ич юм уу? Чамаа ямар хэлсэн юм бэ? Яасан бэ уугна? Ямар том болоо вэ? Би чамаг бараг танихааргүй болжээ. Тийм байх гэж юу? Би өөрөөгөө санзаараггүй юм байна шүү дээ. Аргачгүй ах уу? Харан гэхдээ ийм сам болсон байхад чи өөр нь энэ харангыг таньж гин үү? Танилгүй ах уу дээ. Сайн харанга? Тооёрч гоё юм уу? Ийм хурдан том болов л би л хэвэндээ авах шиг байна. Ингээд хард гадаа их хүүтэн байна. Хоёр даарч байна уу? Даахгүй байна уу? Энэ тарлаг ус өтгөн сайхан сүүл хахад ингээд л дулаацсан шүү дээ. Яа! Чи ч бүр гараад өгчээ. Ястаа гоё юм аа. Нэрэ чи дахиад сургууль руу явах уу? Явна уу? Аа. Харанга, харанга наашир. Харанга. Ааша утаад байгаа юм би. Миний найз гинтлээ. Гиндээ. Аха. Танилцаж болох уу? Хүнтэй харьж үзэх болохоор ирэхгүй. Оо. За за. За чи очиад ирдээ. Чамтай ярих чухал юм байгаа шүү. За. Суртлаарэ. Энэ тухай цаохорт хэлвэл гомдчих болов. За ямар ч байсан ойлгох хүлээж. Уугна балцглаа. Юу мэлнэ гэсэн юу илгэсэн? Аа. Цаохро. Хотоолын хүмүүс манд ерөөс мал бариад байгаа тухай ярихыг сонссон. Аа. Бид нар мал хатаа гол нэшээ. Харин танай нутгийнхан бидний амьдарч байгаа орчлоо ойртж ирээд байгаа учраас сануулх болтлаа. Бас дээрэс нь бидний гол итцэжэл хэнгэр ахлын сүрэгчэн дайцад гэсэн шь. Аа. Аа. Тэгэхээр чи бас мал барьсан гэсэн үг үү? Гэ би мал яриаггүй. Аа. Нэрэж тийм дээ. Би энэ тухай хүмүүст хэлж ойлгуулнаа. Тэгээр явнаа. Хайртай малыг минь хорроосон харгас саратныг хоёулаа мөрдөж явсан жимээрэн мөрдөж яваад олондоо бүлээрээ яваад тэднийг бүгдийг нь чочроогоод өгөхөөр бултыш нутгаас дайчихгүйгээ яах вэ? Бушуухан мөр хайцгаая. Хуучтай дурсаад нүгч тоглох уу? Тэгээ. Тэгвэл чи нүг. Бит хоёр бол хийзаа юу? За. Хоёр аруу талаараа харъя. Холтвоо. За. 1 2 4
дөрөв тав. Яасан бэ? Буутай хүмүүс байна. Бэжи. Буутай хүмүүс ээ. Аха. Хоёр нана бэжи. Би хараад байгаа юу? Хамсаа өрөө. За. Хүүе чи тана хүүхэд уух нь ахш үтээ. Юу? Аа! Хүүе миний хүү. Чи чи гинт энэ гахалтай юу гэж яах хүүхэд вэ? Зүгээр үү? Аа! Алаха! Та нар чи юу хийж байгаа юм бэ? Алиунаа дуугаа тоошно. Хавх тавьж айлгана. Хотоо бүр буу шийдэн болчихсон. Үгүй ээ. Миний хүү буруу ойлгоод байна. Аав тулгаа хоёр нь юу гэж сохор ерөсийг буудах вэ? Зүгээр л хий бодож үргээх гэж ирсэн. Сохроо. Одоо чи яв. Яв л та сохроо. Мууна. Яваач дээ цохроо. Мууна. Явалтаа цохроо. Мууна. Мууна. Таны тавьсан хавханд хөлөө авчулсангүй юмыг би олж имчилсэн. Тэр бол соёны ирвэс миний найз цохор. Тэр чин миний найз. Гэтэл та буудах гэж байдаг. Хүмүүс өлтөр чинь өөрсдөө ч үсэх өөрөө үйлд хийдэг юм шиг байна шүү дээ. Аав нь одоо ойлголоо. Аавыгаа уучлаарай. Та ойлгосон ч гэсэн тулгаа хойлгосон юм уу? Оо ахын ч гэсэн ойлгосон. Тэгвэл та хоёр ингэж ойлгосон шиг бусд хүмүүс ч гэсэн ойлгох хэрэгтэй. Тэгэлгүй яах вэ? Аав нь хүүгийнхаа цохор ирвэсийг хамгаалах үйлст нь аль ч чадхаараа туслана. Цохор ирвэс гэдэг чинь Монгол улсын улаан номонд орсон нэг ховор амьтан багхгүй юу? Одоо л бид цохор ирвэсэнд туслах хэрэгтэй. Цохор ирвэсний төлөө чадах бүхнээ хийцгээе. За, манай нутгийнхаа, манай сумынхаа надад топ бүгдээ ярилцдаг асуудал байна. Бидний молоо уулын өөд хэсэг бичээх нь маш буруу юм байна шүү. Бидний тэр буруудаа үйлчлээсэж манай нутгийн зэрлэг ан амьтад маш ихээр ховордж байна. Тэр ховордсон амьтад дундаас цагаар ирвэс бүх тэр амьтад бүр устдах аюулд ороод байна. Тэгээд би та бүхнийг одоо хамт тэр амьт тэр устдах аюулд орсон тэр цагаар ирвэсийг өсгөж үржүүлээ гэж уриаж байна. Your love is real, Lord, I hold.
get it, it wop.